Хөгжлийн бэрхшээлтэй хүнд сурахтай холбоотой аюул олон ийм бэрхшээлүүд тулгарч байгаа. Та бүхэн нөө санаж нөө Супер Мариог тоглоом байдсан шүү дээ. Ингээл арайч юу гэж нэг юмны ард гарсан чинь дахиад нэг саад бэрхшээл гарч ирээл дахиад тэрийгээ давал дахиад авсан дахиад саад бэрхшээл гарч ирдэг тий. Яг энэ шиг байдаг гэсэн. За тэгээд бага насны дээр жишээлбэл яаж юм гэхээр яг одоогоор бол яг бид нар сургуулийн өмнөх боловсрал болон бага ангид бол харьцангуй ээж аав нь анхаарад бас харьцангуй боломжийн бага. Ядчил тэр хүүхдүүдэд зориулсан одоо тохирох хэрэгслүүд нь арай бага үнэтэй арай жижиг байдаг ч юм уу тий. За тэгээд дунд анги руу ороод ирэхээр чихнээсээ саад бэрхшээл гарч иж. Яг бол дунд ангиуд голдуу 2 давхарт байдаг. Одоо сургуулийнхаа байшин 2 давхар сургууль хөвчлэн байгаа шүү дээ тий. Гэтэл тэрнийх нь 2 давхарт голдуу дунд анги ороод ирэхээр дунд ахлах анги руу ороод ирэхээр зарим хүүхдүүд сургуулийнхаа болж эхэлж байгаа гэсэн үг. За ер нь бол ингээд өнөөдөр сургууль орохын тулд 0 ороход хэцүү, шатар явахад хэцүүгээд тэгээ бэрхшээлтэй хүмүүс чинь янз бүрийн бэрхшээлтэй байгаа тий. Харж чадахгүй, тэрэгэнцэртэй, хөл мутаач үт юм уу ингээд явж байна. За тэгээ цаашаага жоохон яваад дээд сургууль сурах гэж бодъё. Дээд сургууль маань өөрөө бас хүртээмжгүй байгаа байхгүй юу? Дээд сургууль өнөөдөр ингээд бүтэн 4 жил сонсголын бэрхшээлийг нэг оюутан сурж байна л да. Гэтэл тэр оюутан дипломын ажлаа бичихтэй юугаар бичих байсан бэ? Тэгээ би өрөндөө ойлгосонгүй. Яг бол дээд сургуульд сонсголгүй одоо сурж байгаа оюутанд зориулсан нөгөө орчуулга энэ төр байхгүй байгаа даа. Энэнийхэн зардлыг хаанаа шийдэх вэ? Яах вэ гэдэг нь бас асуудалтай. Тийм учраас энэ ингээд бүх одоо багада, дундаа, ахлах ангитаа ингээд бэрхшээл нь ингээд яг нөгөө Супер Мариогийн эзэн шиг бэрхшээл нь тулгараад байна л да. Тэгэхээр яг одоо дөнгөж сая хүний хөгжил байнгын хороонд, хүний хөгжил нийгмийн бодлогын байнгын хороон дээр тогтоол гаргах чинь. Энэ тогтоолын төсөл дээр би саяны зүйлүүдийг бас тусгаж өгөө гэдгийг ярилцаад ингээд гарч ирж байгаа байхгүй юу?